Am I back? Back, okay. Интернет асраа буцаа ирлээ. Интернет асарлаа. Манай интернет асарчлаа гэж хэлсэн шүү дээ. Sorry. Камера унтраа авсан та. Камера нэг амар дунд руугаа хийж дэлхий руугаа хийж ухч та. Тэгэхгүй бол арай дийлдэхгүй томноос байна. Ойдлоо. Ваго гэж emote болох уу? А, Ваго гэж emote шаах уу? Гэд бодлоо. Ваго гэхэд Google дээр тайда. Үгүй 7. Oh, we got emote. Энэс гоё emote нэ. Ваго гэдэг emote нэмсэн. Нэт нэт нэт. Одоо emote нарай ороогүй багш байна. Чатаны refresh хийж одоо орох нь. Check. Check. Ажиллаж үү? Энэ Одоо чи хөрхи. Хаягдсан батгах шиг үлдчихлээ гэсэн шин. Хүн чинь батгах шиг. Мэзи юу? Тэ. Яах юм Мэзи дуусах юм уу яах юм? Дуусч байна уу? Оо, явцсан уу те? Окей. Хувцас солио чипээ бэлдээч. Аа, өгчөөд truck руу оччлаа. Тэгээ. Би явахгүй байсан юм уу? Оо, цагдаа байгаа дээр дэлгүүрээ нэг орсон дээр юм болов уу гэж бодвол. Зөв. Орохгүй маам руугаа. Аа, наадах чинь нэг хэд хоног харж тийм үү гэж бодож шүү дээ. Одоо гайгүй. Найз ээж талд энэ байхгүй мó? Байгаа хөө. Оол бас суу оол мэдчих. Эмот амар нэ. Хөрхи бот нэ. Аа. Найз яац юм? Гомдооц юм уу? Хоол. Алф дурлцсан. Чек чек. Тэр Чек. Гэсэн бэ сая. Хоолоо өвчээ. Аа, хоолоо өвдсөн гэсэн юм уу? Гомдсон гэж сонссон. Софтод энэ ч та оруулж гин. Everyone's play та. Түшиг яхаа таныг байн гүйцэтгэж шүү. Амжилт хийнэ. Баярлалаа. Баярлалаа миний дөө. Булчинтай опа дайртол. Тэсэнд баярлалаа. Аа шах. Мэдээ дуусчихсан те. Yes, дуусч. За шээ. Бензин ээж болж ирсэн үү? Бензин ээж болж ирсэн үү? Жеррикен авчихсан. Аа, Jerrycan зөв. Керамик сахаа дандаа үздэг шүү. Хээ. Хээ. Закс. Яг шаасан уу? Оо! Зүгээр үү залуу? Үхлээ. Үгүй. Би энэ тэ хүйтэн сэм дээр өнхрөөд өгье та. Үгүй, эмнэлэг хүргээд үгүй та сууч. За дагаас да лээ. Ус ажилтай ажилласан. Мази. Зүгээр юм баха. Гай гай. Мази, мази. За. Йоо. Дэлгүүр их гэж. За ер нь би Мессиг анаад айлчлаа зүгээр дэлгүүр юм байна. Аа нөө Танака шүү дээ. Окей. Ял. Танака Яаж байгаа? Танака өгсөн байл. Үгүй, Танакагийн нэг найз нь нэг тулаач ихтэй нэгтэй барьцаалцсан юм байсан. Очиж уулздаг. Үгүй, тэр тоолооч ихтэй хүмүүс байгаад байсан юм үстэй юм шиг масктай. Үгүй, Хинако бид хоёр утасны дэлгүүрийн урд Явчих даа. Хожуугаар өнгөрсөн чинь. Хаана хаана? Аа, Popular Street гэдэг. За, авчлаа. Хаанаас дээр явж. Popular хаана тийм мэдэхгүй юм шүү дээ. Тэр жоохон хэлж ойлгохгүй байна. Юу гэж таад. Бүгд орж чадчих. Хүмүүс ааш. Бөөндөө очих юм шүү. Тэгээд өөдөөс Бүгд орчоо, бүгд орчоо. гаргаж. Танаа шийдэмж байхгүй гэдэг. Бүүд ороод буугаа. Яг яац гинэ? Бензин хийж болохгүй. Барьцаад Jerrycan, jerrycan. Үгүй ойлгосонгүй. Мэдэхгүй одоо барьцаалуулахгүй Ерөнхий тэгээд барьцаалуулахгүй нь юу ах вэ? Тэгвэл тэгээд бас хоёр талдаа бүгдээрээ байлдаа шаач штэ. Хүний л амьдрал тэгэл барьцаалуулаад барьцаалал амьдрна штэ. Яг яац? Юу яага барьцаал яасан гэдэг байгаа. Ол Үгүй дээр даатаг ил юм шиг юм болсон юм шүү. Нэг сүртэй юм болоо буу шийдэм гаргаад ирсэн юм шиг шүү. Тэгээ барьцаалуулаагүй юм шүү наа Танака ч өөрөө. Хар хүний өмнөөс шар Тэр нь ядаа харин тэ. дээр. Тэ биш юм. Яасан гэдэг байгаа буудаж л та. Ер нь бол тийм. Ер нь тэгэл хүний л амьдрал штэ. Барьцаалах үедээ барьцаалуул барьцаалуулах үедээ барьцаалуулна штэ. Гөө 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 гөө. Маргалдаад барьцаалаад аваад явцсан гэж байгаа байхгүй юу? Аа за арай өөр юм шиг байна. За. За за хүрээд ирэхгүй дээ өөд дээр. Урагшлаа. Л гэж гэж. Яг дагуулад ирэхгүй. Тэгээ яриаг сонс. Literally хар хүний өмнөөс. Яана 1189 болсон boys. Бид нар уруудаж шүү. Ёроол руу шаагаад нүг юу? Нэг маск хадлаа авчи. Sub авдаг 3 төмсдөг ая явахгүй юу? Манай 8 ихэр төмсөлтөд болъё гэсэн бодлоо байгаа шүү дээ. 4 5 гэж хэлж. 4 5 авч бэ. Юу болох гэдэг надад. Гурван бох юм байна уу? Маа. Хоёр. За. Хатаа зү. Хоёр биш, нэг биш. Горгоо шацаа. Маа. За за яах вэ? Бодлоо. Эмээ яаж хүрдгөө нэг нөгөөдхөө авчихгүй би. Ирээд болохгүй. Тэр нь юу юм? Автобус явж чадаад татлаа. Нөгөөс гэж чип хийсэн бол би авцсан байгаа ш. Сүртэй болохгүй хоо guys. Яг жоохон энэ улсууд дээр л байх шиг байлаа шүү би. Хинако бид хоёрыг л хажуугаар зөрсөж буу гаргаж ирэхлээ шүү дээ. Яасан? Тийм хүмүүс Яасан? шүү. Сүртэй. Ой. Хинако гүмөрөл амар шиж. Ой. Ой. Хинако яач яасан гэж юу? Юу буу гаргасан гэж юм? Аа яагаачгүй шүү яагаачгүй. Яагаачгүй чи. Зүгээр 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 зүгээр. Машинтай бид хоёр тойрч харж ирсэн чи буугаа гаргаж ирээд л тиймэрхүү. За асуудал болоогүй зүгээр. Тиймэрхүү юм анзаарэгдэл гэж ярьж байгаа. Аа тийм. Ер нь оркууд шүү гэж байхгүй Юмны юу? түрүүнд буундаа гарах хүртэл хүмүүс шиг Хүмүүс шиг санагдсан гэж хэлж байгаа мó. Тэрнээс нэг юм болоогүй чи тайван бай. Юу дараа баа вэ? Мэдэхгүй ста. Яг очиж цаг. Хинако буу гэдэг хоёр үг сонсоод л шууд хаазалж байна эжнээс. Хинако буу гаргасан гинэ. Аа гэж яг юм. Ман тийхүү станцаар Хинако гээс гэдэг. Тэнгүүт би яасан гинэ? Мууса лалруу хаана байна аа шүү. Хинако яасан гэж юу гэдэг чид яг K-pop санаа очоод. Байран дээр нь очиод бүр ганцаараа бүгдийг нь ухаж ш. Шивдчихвөө. Босс зөвшөөрлө зөвшөөрлө. Keyboard гэх юм уу? Алингаар шаах. Хий бол харин чи их өвч хөдөлгөн шүү. За, өрөөд далаадаг болсон уу те? Мм. Гүү юу гэж Ок. Аа энэ босохгүй байх юм байна. Одоо ингээ өвдөг сөгдөд дуучилдаггүй гач. Босс гэд хэлж байгаа даа. Босс уучлаарай босс. Босс босс уучлаарай босс босс босс. Аа зөв. Аа. Уучлаарай босс. Яа. Оо, Яа. яагаад тэ нөө? Йоо, мото гэхдээ аймар орж ирд юм шүү дээ. Йоо. Ямар аймар гулгаж орж. Йоо, чи яаж наа хаста. Ой, чи сая бараг ой тохойч газартаа наалдаж орж ирсэн үү яач вэ? Харин аймар шалаа. Өвдөг биш тохоогоор л орж ирсэн бараг. Харин тохой мохойд бүр газартаа наалдаад орж ирлээ. Эдита миний байк адилхан даа уг нь тэгхий бол. Хүндээ юм л. Аа! Би байкер зам явах уу? Яах. За тэгэл Нэр хоёлаа би игнорсоо тавьчих. Чи хэдэн машин тавилаа. Аа яах. Хэдэн машин тавилаа. Бүх машин авах гэдэг шүү дээ. Игнорсоо тавьчих, чи бүх машинаа тавил гэдэг чинь. Юу болч бас ирсэн бэ? Боо мó гэд. Йоо, Донконг яах вэ? Хайч болоод байгаа. Аймар металл өнгөтэй болоод байгаа шүү дээ. Аа? Наа чи металл болоод байгаа шүү дээ. Шар л биш надад чи. Гоё шар биш байгаа шүү дээ. Металл шар байгаа шүү дээ. Чи өөрөө дээр хийсэн чинь энэ яг шараа л гэж тэгсэн байсан. Наа чи арай жоохон ногоон туяатай ш. Жоо улбар туяатай болох юм шүү. Ногоо байна гэдэг чи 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 шараа шар та нарын нүдэнд байгаа гэсэн мэт чи. Одоо арай л дөнгөө гэдэг. Хажуу чи тэрийг ирнэ. Яг дургуутсаад байна үгүй өөрөө. Хажуугаар ирвэл зөгч шүү. Нэрээ нөө. Хийхүүрээ яг зөгч ирсэн чи л урдуур гараад ирлээ. Алаа вай. Ох. Баахан бандаж ороодсон шүү дээ. Яаж гэж зөгтөө? Яа, харин та яагаад тэр гараас авдсан уу? Мэдэхгүй. Яачлаа. Миний X дээр нүд байгаа. Оо. Шууд инста шат юм биш. Ямар аймар юм та. Гараараа юу? А буугаар зөгч байгаа юм уу? Аа. Антраагач. Наа чи яасан? Адилхан адилхан. Бас зөвхөлцөн юм уу? Яад ингэж хажуугаар явж байгаа зогч. Йоо, энд гэхдээ байк на буугаар зөгтдөг бол нэр үнэхээр ганц л духан нусд юм байл. Үнэ. Үүз явдал аваад явчихсан юм байна. Double T тийм гоё юм уу? Би нэг мото унаж үзэж байгаа шүү. Мото дээсэж байгаа шүү. Йоо. Оо, сайн уу найз. Биш та нар ер нь надад дургүй юм уу та? Вайс гээл эмнэлэгт бай. Байж байгаа л нохойд оруулчих. Тэгэл миний найз Галтуугийн багтаа илүүрлэх гээд байгаа шиг. Өө энэ ихтэй уулз ороос юу болоод байна? Нөгөө цагдаа маань унтах гээд байгаа шүү дээ. Тэгээ хар хүний өмнөө шар хүн шүү. Даабал шар хүн. Бид нар шар хүн шүү. Аа. Яг аймар шарж байгаа цагт. Би чамайг яаж шаач вэ? Ажлаа хийх юм уу хийхгүй юм уу? Яа юу болчих вэ? Оол бой байна уу? Нэ нэ нэ. Уулзч уулзч. Хаана уулзах байгаа? Бид нар яах Хаана яваад чи? бид нар яхаар очих юм уу, ажлаа ажлаа юм уу? Энэ ирэх хэрэггүй байна уу? Нэ. Аль би нэг очоод би бас нэг юм яриад байх та. Яв яв. Хаана? Popular Street гэж. Popular Street хаана? Ой оол хаана Би юм бэ? олон очоод хэрэггүй нэг сүртэй. Ямар янз бид нар хооронд янз бүр болсон биш. Окей. Овцос хэллээ. Мазэл өрөөд ирэхгүй дөө. Ингээд байгаа. Окей. А суулаа. Энэ хажууганд нь яга яга маа. Баяла коммент. Байгаа үстэй. Чинийх рүү байгаа юм уу? Цагдаа бол байна. Amazing Geek Streamer Panda. Ер нь бол тийм л дээ. Нэх уста. Муур дайнд яаны төлөө өста байсан нөлөө. Тийм л юм л болж байгаа юм л та. Өөрсдөө зогсох газар нь тэгээд гурав дахьчаар орж ирээд л буруу л та. Тэгэл нэг уста. Gang war хүсэж байгаа юм шиг нэг тийм лалрын юм болно л доо. Энэ драйвын хажууд нэг байна. За. Драйв очихтой. Түлхүүрээ түлхүүрээ. За. Яагаад гүйгээд? Бас дасгал дасгал. За юу болж байна? Яах очих юм уу? Мэ за ганцаараа явсан. Дэлгүүр гэдэг юм уу магад? Тэ. Жон унтсан уу? Орон байран дээр 3 цаг тайрч. Би унтахгүй байх. Аа унтахдаа мандай ванаа шилжүүлж ирээ. Окси цунами хүртэл байна байна. Энэ цунамигийн дараа. Тэр байх байхгүй. Аа за. Яа. Чой хараал идэг гэжтэй писта. Сул шасаа. Зүгээр л тэнцээ хийн өстэй писта. Нэг босож унтраа энэ гэж. Унтраалттай байна. Yes, удавч. Таарнаас таарсан үнэ. За түгцээ нүгц. За яах юу болж байна? Нэг хөлөгтэй юм биш үү? За. Чимээг болчихоор санаа зовлоо шүү дээ. Харин. Соо шээ. Сулбак юм аа нэр чи. Бара? За явж байна. Эка. За юу хийгээд байна? Аа нэг улаан комит унаал явж байна да. За. Хэзээ яах юм? Юу болов? Харин энэний дараа л та. За окей. Чи бэлдэж байхгүй. Би бэлдээд ажиллана. За. Мэдэхгүй хоорондоо гомдолцоод шүү дээ очсон чи. Магна. Сонсож байна. Бид нартай хамаатай юм уу? Аа улаан гараж дээр ансуулыг аваа явж байна. Болоо. Харин чамайг удах юм болов гээд ансуулыг уруу тасаж энэ нэг сулбагч нь дуглаачлаа шүү дээ. Эмдэг ороо босч байна. Би яхаа уцаас илүү бэлэн байж байгаа юм. За тэг угаас энэ султаа орохгүй юмс та. Хөдөлгүй шээс. Мань ойлгохгүй. Тэр чи битгий тэгээд над үгүй амьтны өмнөөс шалдар болдор юмд очиод яваад. Үгүй энэ Танака л гуйсан шүү дээ. Аа хөр. Тэгээд тэр мэр учир начрын сайн сонсож байгаа тэгээд тэр биш бол өөрөөсөө учраа тэгээд хэлчихэж л байхгүй даа л гэж амаа найз. Яг л очоод буудалцаад байлдаад байгаа шүү дээ найз. Зүгээр ер нь цаашдаа гэж амаа найз. За би дуугаа яа найз. Амар сүртэй сонсогдсон шүү дээ. Бид нар энэ 6 7 юм яриад харна гэж байхгүй. 6 7-лаа өстө үүдэндээ цуглаад өстө жагч багсаал улаан ногоо үгүй шар хувцас өмсч өмсөөл шааж өгдөө сая. Энэ канистртай бензин канистраа дахиж ишүүлдэг юм. 100 литр байж ш. Тэгэл дуусчулэл хаях юм уу те? Дүүргээ давна гэсэн байхгүй. Өнөөдөр дүр өргөх хуагалтай. Тэр зогссон. Эй. Айдав суу. Тэр бүр аймар жагсаж бид нар. Гэ би өөрөө чи юун дээр очиж гайхашил. Яг өөр Танака айгаал байсан юм билүү дээ. Танака Ганцаараа байсан юм уу? Ганцаараа л байсан. Тэгсэн чи хүмүүс өөрөөс найзууд найзууд ирчих шиг л. Отоогоороо шаач штэ. Яв яв яв. Яв яв. Удаад шүү. Энэ сулбаг айвс. Тарака авсан юм уу? Тарака авсан юм аагүй юм уу? Авсан авсан. Цонхоо онгойлгоод нулим тө. Түү юм уу сүлбэк? Групп. Хэцүү байна дөө. Чиний групп байгаа юу? Байна. Сарын найз. Одоохон дарагдахгүй л байна. За дахиад оръё. Ингээ алдаа ингээл байхгүй болж байгаа л тээ. За групп авсан. Карака урагш хийчих. Оо, цагдаа алга уу. За цагдаа алга уу найздаа. Сая Яаж мэдэж байгаа юм? Мм. Security систем нь хассан цагдаа хангалттай алга нэ. Дахиад нэг үзчих үү? За. Үз. Болохгүй нөө. Ташаалаа гэдэг. За хувцас хэлье дөө. Материал юу? Материал явах уу? Материал юу? За байна. Байна уу? За. За тэгээ боцтой юм уу? Аа, 1500 гаруй байгаа. За боцтой гэвэл чи үгүй бол энэ чи өөр ажил хийлээ бэ. За 1500 гаруй шаалта. За. Хэдэн зам бэ? Хайр ухаан дэлгүүр. Аа, нэг 2 3 зам юм уу? 4 5 юм уу? За 5К 5 6 юм уу? нийлээ те. Тий. Тийм олон шаахгүй. Би чамайг мөнгө чиж шулчаад энэ чи ажил хийлээ. Пүү за. За тэгвэл эхний зам лагуна. За. За. За би нэг 3 зам яваад мөнгө шулчаад ирье за. Чигийг аваад явууч. Бүтэн дээр дахиж зодолдоод ирнэ өө. Ганц мэддэг лагуна тий. Материал явах уу? Хатан чинь байна. Сүзүүс бас эмэгтэй юм уу? Тэгээд хоорондын минут хэд хэдий? Ер чинь нэг гэмт хэрэг хийгээд гарсан бол тэгээд Чи уралдах юм уу? Аа. Станцад тохирсон юм уу? Мэдэхгүй, тохироогүй. За, Свит. За. Машинуудын чинь үнэ хэд вэ? Миний 201 к. Тэгээ нэг машина угаадаг. Машина солих бодлоо юм уу? Миний машин яваа би 7 хоног байна шүү дээ. Том хар шалаан. That's crazy нэ. Яасан бэ bro? Хаачсан бэ? Аа, очно очно. Яг одоо очиж. Окей. За. За би хийж болохгүй байгаа. 7 хоног дотор 100 к олчлоо штэ. Аа тэгэл нэг зодолдож 80 к л хийсэн дээ. Өөр ч юм олоогүй дээ бараг. Сүтэн зэн юм уу? Рекорд эвдэхгүй эвдэхгүй юу дээр бит байна уу? Бас нэрээ дажгүй бит цаанд бит байна те. Свитийг шулах уу гэдэг бит байна. Окей. Зэний шинэ машин таваа те. Шинэ машин харъя л та. Зэний шинэ чамаантай байгаа юм уу те? Лукас хайцсан чад. Зэнийг шуулах уу гэсэн чинь зүгээр Yes дээр нь 45к идэх шаасан. No дээр нь 2300 идэх шаасан. Өнөөдөр хангалттай ажиллалаа болсон. За ганцаараа мó те. Ганцаараа шүү дээ. За энэ нэг дараг шатны нэг станц шүү дээ. Энд дүү шахуу. За. Тэгээд хүн ирээд ирнээс. 345. Check. Check check. За хэд нэр Хоёр тойрог. Хоёр хон уу? Тэ хоёрын бензин. Э хэрэг бензин аваа. Талаас жоо нэг чиж томсох юм уу? Аа өрөндөө наач болно. 3 уу? За гурван тойрог өрнө. За 3 шай тэгвэл. За. За би нээлээ. За, сайхан prediction time үсттэй. За, 25 секунд байсан. За, эхнийх нь 1500 ба тэ? Тэ. За, би Беларенко маш. Спойлер солилцсон. Үгүй, юу ч солиогүй. Арай жижиг байсан санагдах юм. Damn. Тойрогч нэмээд 10к юм уу? Авсан баг те. Критикалтай шаасан баха те. Yeah, that is risky. Yes, зэдэ шаардлагач бүр jackpot шаах гэдэг нөө. Аа, бүр хүн аймар ховбох гэдэг нөө. Oh, thanks for gifted headlines. W headlines. За, сайн алдаагч гаргасан шүү байна. Дахиад байхгүй шүү. Айгуу сте, бүтрэг үстэй. Гү гү. Аа, наа хурдыг гүйцэтгэв. Дараа нь солио шааж болно. Солио шаалт юм байна да. Солиг хэрэг байгаа. Юу? Машинаа солино гэвэл ямар машин байгаа даа? Үгүй, хоёулаа хоорондоо машинаа солиод. Аа, тэгээ тэгвэл тэгээ. Дараачих дээр тэгээ. Окей. Плейлистийн дуу арай цөөхөн болцсон уу? Оо, писта. Тэр заадлын машин харж л зүүн дарчлаа. Оо, писта энэ дээр рекорд тавьчих гэж бодсон шүү дээ. Fuck. Амууд бэлчиж штэ эмнэлэг дээр. Дээд урт нь адилхан уу? Султан 3-тай дээд урд нь адилхан 136. Урд давал тормоз нийлөө. Би Султан 3 чи бол 140 мөч хүрдэг гэж бодсон гэсэн чинь үгүй юм шиг байлаа. Яг миний машин угаас Султан 3-аас үнэтэй машин л даа. Саяын шонгийн баруунаа гарч угаас амжихгүй юм байна. Зүүнээр нь гараад илүү огцом дарах ёстой юм байна. Энэ өвс худлаа биш үү, ёстой. Накамурагийн Накамура судлаа гэж байхгүй даа. За, яг Ghost Lock тулах байсан байна шүү дээ. За, сүүлийн тойрны рекорд эвдэнэ. 3.10 тай манайх рекорд. А, ингэж ч эвдэхгүй л дээ, писта. А, жи. Рекорд эвдэхгүй мөн үү? Свит орлож. Энэ Люсиль аваачка нэг live асааж унтраагаад писта. Нэг follower-ын гуйлах чинь писта байна. Яг live аар юм ярьд юм уу ингээд live унтраашсагаа шагаа notification өгөөш шагаа энэ пистаг би бүр блоклмоор байгаа байхгүй. Бүр нэг ачаагүй писта. Бүр спамцсан гөлөөнүүд ингээд дараагаар дургүй өрөөд байхгүй. Дагунагийн рекорд уу? 3 тэг 7 байгаа. 3 тэг 7 3 7.1 3 7.5 тэгээ 3 9 араас нь минийх 3 10 байгаа. Ерөнхий би өөрийнхөө рекордын эвдэд 3 руу орж ирнэ гэсэн үг. Тэр 3 7-ыг алдан чиж эвдэн чи хэцүү л дээ. 3 7 2 нь нэлээ болох аа. Check. Check. Явж байгаа. Дараагийн дагна. Лагууна дахин шүү гэхдээ. 3 7 Ландо явах байсан баха. RSX-ээр шаасан байлаа. RSX манийхан машины бол арай илүү эргэлттэй. Хөө ийшээ би 107 орж ирлээ. 107 бол сая инх рүү ордог рекорд байлаа манийх нь. Юм мөргөөгүй 107 is crazy. Ландо энэнгээр ороод ирсэн бол ашигтай л байж таараа. Хүү. Багтаа шалаа. Тосроор нь. Check. Check check. За, зам явах уу guys? Лагуна цуглаж байна. Тэгсэн байна. Аа за. Машинаас ч очлоо. Бензин хийж болохгүй байгаа. Аа, Jerry Candle ажил. Энэ машин ямар тоног вэ? Ямар ч тоног байхгүй шүү дээ. Тоногтой машин хот байхгүй найзаа. Зүгээр л будаг хийсэн, дууг нь сольсон, спойлерыг сольсон. Өөр юм билүү? Юу байна? 50 юу вэ? Тайван даа. Касктай шаж тэ. Одоо каск. Хоёулаа касктай. Аа. Бараг ялгагдахгүй шааждаг. Цагаан бодоолохтой касктай бас та гүүгээ зугцсан гэхэд бол Аа. Мм. Ма. Яа лалар. Миний каск илүү л дээ. За тийм юм байна тийм. Йой. Касктай талдаа шүттэйгээ бол. Өчигдөр буцаад тэгээ хэлээрээ наац шүү дээ. Си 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 гэж байгаа юм та. Яаж энэ лад нэг рекорд эвдэх вэ писта? Хэд аа? Оо жинхэнэ писта миний урд дахиад шаацсан биш үү? За чи өөр ганцаараа яваад штэ. Амар залгасан чинь. Ганцаараа залгасан чинь юу гэлээ? Оо, давхиж гин үү? Чиг шиг за. Өчигдөр заяа ганцаараа шааж гин. Өчигдөр миний урд шаацсан байна. Ямар зөв ста. 3 секунд яаж хэмжих учраас би мэдэхгүй байна ста. Та нарын толгой өвдөж гин үү? Төөр мөр. Ерөнхий. Ер нь шуургатай юм шүү. Харин тий тий. Өдөржингөө л. Энэ надаас биш үстэй тий. Үгүй. Зүг зүгээр байжсэн чинь л бүр гэнэт л бид нар сүүрээд шүү дээ. Витали GTA 3 10 юу нэг бас. GTA тийм давгүй юм бах та. RSX нь илүү илүү дээ. Яасан ч илүү л дээ угаас. Энэ бол мундаг шаасан байна те. GTA 3 ингэж шаана гэхээр. Рисега борсын дагуу дотор барил. Дажгүй мэл шүү дээ. Дажгүй ш дажгүй байх. Гэтэ бараг 100 мянгаар явах юм шүү RSX-ээс. 70 малаар явах юм шүү дээ. Гэтэ Max нь 140 хүрээд илүү. RSX илүү юм шүү дээ. Тэгээ дэргэлтэн дээр жоохон хөнгөн юм байл. Юу чи миний машиныг юу ярьж байгаа юм? Би шидчихэд идэм л. Ари энэ машины хажуу чи яагаад хөнгөн машин ярьж Би яг миний машиныг яа шид. Хөнгөн машин яриа шалаа. Пүп. Бас. Цагдаагийн Таурус 3.13-тай 10-тай тийм байна. 9-тэй тийм байна. Аа, наад чи хэн штэ? Аа. Нобл. Цагдаагийн машинд ярьж ийн эдэргээд байсан. Тийм юм байна та. Зам дээр яхаар нь аваад ирлээ гэд аваад иртийн. Өө тийм машинаар тэгэхээр коми шаадаг юм уу те? Топ 10 руу орж ирэх боломжтой машинаар. Энэ жугларын дээвэр хамар энэ нэг дугуйн дээрх юм уг нь карбон болчиход яд юм бол. Би хэр шидэх бол? Энэ жинд яг нөлөө байгаа юу? Нөлөө байдаг төмөр карбон хоёр юм чинь шал өөр байгаа л та. Логикоор бодвол угаасаа тийм байх хэрэгтэй. Гэтэ наа логик яг үйлчлэх үү үгүй мэдэхгүй л. Үйлчлэх үгүй мэдэхгүй байна. Уг нь үйлчлэх ёстой те. Уг нь үйлчлэх ёстой л доо. Тэгвэл тэгэл маргаашнаас засвар дээрээ зөв карбон материалын үнийг хоёр дахин нэмнэ гэж. Чи дугуйгаа солихгүй мөө? Дугуйгаа юу? Энэ. А энэ. Э. Чи ингээ хардаа гурван адилхан дугуйтай машин байгаа чинь ойлгохгүй нөө. Нэг юм ойлгохгүй нөө чи. За солих юм дөө. Яагаад ч юм гэ те. Угаасаа дугуй юм зургийн дараа. Яа миний машин шууд юм аа. чинь Нэг юу ирэгч чинь. Яг чи өнөөдөр каскаараа ингээ хослох юм. Бөөнөр касктай уулзалт болж байгаа юм уу? Гэг. Чиний каск хамгийн утааны юм байна. Тийм юм За байна. мөнгө бэлдээд тахаа юм. За. За 1500 доллар сайхан болчлоо. Нэг тракны ажил шаалаа. Юу вэ? Гоох гэдэг юм уу? Аа, мэдэхгүй, энэ залуу чинь надад дандаа ирж мөнгө өгдөг шүү дээ. Энэ залуугаас би нэг 20 эдийг шаачаад байгаа. За. Нэг найзааснаас 10 эдийг шаасан хаа. Иш. Та төмснүүд нэр над дээр тавьж гинөө. Үгүй. Одоо би харьцаа нэг 10 11 харьцаатай байсан да. Миний бодлоор нэг 21 байх хэрэгтэй санагдаад байгаа болно. Ээ ста. Одоо нэг чиний машиныг чинь шахаар арай өөр хаа. За, аваа машиныг. Ах биш та. Түлхэрээ. Ах юм аа. Чи юу? Би. Машин сольж байгаа шүү чат. Би шаана. Би шаана guys. Надад итэг. За, түлхэрэгч. Оноогоо нугал. Ааш бензин яаж байна? Жеррикэн нарыг л. За. За, энэ дээр чи одоо тэгээд За, хөдөлгөө. Нэг хүн ирж байгаа гэсэн. Дөрвөлээ. Дөрвөлээ байна. Өөр ирж байгаа юм уу? Окей, ирж байна гэсэн. Чи байшаа. Аа за, лагунаа дээр хүлээж ааш. Та тэг бүгд адилхан дуу. Энэ дуу яг яадаг дуу. <laughs> Энэ дугуй юу? Тийм үү. Харин тий өөрөө тавьж үзээд нэмэдий да. Би тэр хямдхан болохоор л тавьсан ингээ. Тэр спорт Nismo бол илүү л гэж боддог байсан. Үгүй л юм шиг байлээ. Ер нь бол жинхэнэ ямар дугуй шааж тэр тэгэл тренд шүү дээ миний өгш. Аа, тийм юм бэ шүү дээ. Намайг энэ дугуй тавиарай л гэсэн шүү дээ. Яагаад гэсэн чинь зүгээр л тавь. Тэгээд мэдэр гэсэн шүү дээ. Мэдэрсэн юм тэгээд. Тэгсэн чи энэ ямар тэнэг дугуй вэ гэж анх бодоол. Дугуйг нь мэдэрсэн юм байгаа л тэгээ тэнэг гэж бодсон юм. Тэ, мэдрээд тэнэг гэж бодоо шаа. Тэгсэн чинь би л тэнэг гэсэн юм байлээ эцээ. Зөв. Сток нь уул нь амар шаагаад даам болоо гэсэн чинь. 11-ээс ойрцоо өгшөө. А? 11-ээс арай ойрцоо. Оо, тэгэлгүй байх та. Энд чи одоо Султан 3 бас чиний биш чи юу лээ нэр нь? Эмэрус. Аа. Төмснүүд ер нь жоохон бодож байгаад ер нь би ч бас тэ энэ машиныг бариул бас өөр даачих байлгүй дээ. Султан 3 бас өөр. Мэдэхгүй, би энэ машинад хоёр тол унах чинь шүү дээ. Өмнө чи нэг унаж нэг унасан шүү дээ. Хоёр тулаан унах чинь эвгүй юм байлээ. Уул нь сайхан хоёр над дээр тавиулна шүү дээ тэ. Ер нь 5x юм уу 10x юм уу? 10 одоо ойрцсон байна уу? Оо бүр 2 2 1 болчлоо. А бүр үү? Тэ. Яа, гал гарч ин да. Наа чи их амар юм болж байгаа юм шүү дээ. За тавлаас өөр юм байхгүй шүү дээ. Юу гэдэг чи юм шиг өмнө. За Вакач бүр алгах та. Ботрикс дээр хийж битлэхгүй юм уу те? Бааз хүн байна уу? Би тэр бол 1500-аар явж л байна. Яв. Орч. За ясан хийдэ. 4500 яа. Ясан Өөрийнхөө бол тэгэл. А би 1500 болохгүй. Ясан бүгдийг авч байгаа шүү дээ. Тэ ясан нэмэх 4500 юм байна. За эхлэе. Жуглаар. За. Окей. Э чи юм пүсэ? Наа чин жуглаараар бас эвгүй барьд юм байлээ. Надаа гар. Эсвэл жуглаараа надаа үгүй чи авах юм уу? Султан 3 хэрэггүй байлээ. Чи ямар машинтай шаваад Аа чек. Чек. Лагуна явах чи шүү. Ирэх юм уу? Ирнэ гэвэл эхлэхээ боллоо. Тэ. Хойд тэгээд 3 авах юм шүү дээ та. Юу гэсэн бэ? Очлоо. Аа за буцаад огсоо. Саж үзэж уралдъя тэгээ 1500. Гурвал очлоо шүү. За. За. Хэм миний сигнал татна. Аа сигнал чи гоё шааж байсан. Хүн гүйц дүүрлэхээр шаадаг гэдэг юм чи. Энэ машины тэгтээ урж хэлмэл мөр таг хар юм биш. Тийм үү? Би энэ вакаг унж үзээгүй шүү дээ. Холдоо жоохон хэцүү. Ойрхондоо бол аймар шат юм лээ. Тэр наа шулуундаа 170 хүрнэ үстэй. Мм. Биш, би дараа нь чинийхээр энийг жоохон хатуу баха. Хатуу л байх хэрэгтэй. Аймар хатуу, аймар. Сайн уралддаг л унахгүй бол манайс л өтгчгүй л. Энэ вака гэхдээ ястаас л дөнгө юм билээ. Хурд мурд гэж одоо юу ч юм ба юм. Хурд авалт нь бол аймар юм билээ. Сайн хасж байгаа л эргээл буцаж нөхөөл, хасж байгаа л эргээл дөхөөл юм болох та. Энэ ихтэй ойлт молтон дээр бүр хамаагүй л boost авах уу. Нас мос хийчихвэл бүр аймар явах уу наач бүр. Энэ утгаал дийлшгүй. Ялангуяа сайн жолооч бол авчвал. Аа, өөр хүн ирж байгаа билүү? 2 2. Одоо 2 2 гэсэн. Э үлхийдөө наашин жижигэн гаатай. Big Mac ч нэлээ удаан урилж байгаа лээ. Би ч одоо Аль та. мэдэхгүй сарын эхнээс үү. Одоо тэгээд уралдаанчдын ангилал гарчвал одоо бүр өөр шүү дээ. Комет авчраал үзсэн. Тэр нэг пенумбрагаар үзсэн. Би 2-7 хоног өстө машин шаагаад хусаад. Чи бро баг энэ Вака макагаар бол урах ах уу? Аа, хэцүү байлээ. Тэр би тэр GX-ийн тэр Ignis-ийг өста өөр нэг хүний нэг охины Ignis юм блээ. Нэг охины Ignis-ийг аваад тэгээд би яг GX-ийн бүксэн дээр явсан чи гоё яваад байгаа байхгүй. Хасангуут насаал эренгүүт нь эргээл яг хоёрт асуудалгүй орсон. Жинхэнэ унтаашаас би өста машин бараг дэлбэлээ шаачаа шээ. Энд гэхдээ юу юм шиг бас хүн хүний нөгөө нэг taste гэж ярьдаг. Дуусаагүй юм уу? Аа, эхнийхээ мөнгө авчаад байж. Эргэлтэн дээр гоё машин гоё гэдэг. Энэ хүмүүс нэгээд байна гэдэг юм. Яагаад байна? Хүмүүс тийгээд байна гэдэг. Надад л хатуур бол Хүмүүс яагаад байна? Хүмүүс тийгээд байна гэдэг юм. Boost хийгээд байна. Тийм, тэгэхээр стат болчихсон юм шүү. Аа, магадгүй юм байна да. За би энэ замыг дуусгаад замаар авчи да. Тэгээд Эсвэл бол ойли ойли мар бол. Тий. Одоо нөгөө наа чи бараг boost ээ дуусгаад алдчихвал бараг шантраад унтчих магадгүй бах та. За тийм ээ чи За. Мустан 3 жоохон юугаа балансаа алдчихвал тэгээл тэрийг мэдэрч нэг жоохон буцаа айлаа явбал. Нэг бөксөө шидчихээрээ тэгэл тэр чигээр. Харин тийм л. Султан 3 наах хэдээр гарч ирсэн? 240 240 бичсэн биз дээ. Биш, одоо Султан 3 зарвал хэдэд зарагдах вэ? 300 Нэг хүн 500 авна гэж хэлсэн. 500 Шааж байгаа юм. 500 тоо энэ хотод байвал би нэг гайх. Аа. 500 500. Миний нэг танд хэдэн хүн л байгаа. Тэр хүмүүс Султан 3-аар авахгүй хаа. А тийм штэ. 500 мянгаар вака авч. 500 мянган байгаа бол Султан 3 ч авахгүй л та. За тийм ээ. Чи намайг боовдож байсан юм шүү. Оо, та baby юу хийж байна? 500 мянган доллар байгаа нь. Өөрлөн золгоод за янхан минь юу хийж байна гэж шатаа. Oh my. Маш. За нэг нь ярьчих. Балия. Аа ярьчлаа да. Ярьж байна да. Энэ ягааны нэр нь юу вэ? Ордон. За байж буул ноод ич. Жинхээ юу? I love your car. Энд хээ. За би нээлтэ шүү. Нэ нэ. Аа нэ нэ. Тэр хойно Аа хойно нэг нэ бензин юм шүү. Дуусахаар нэжгүй би нэгэд үжээ. Колонгоос бензин авч болохгүй л байна. Аа тэгэл канистрандаа шаагаал авч штэ. Канистртэй бензин арай үнэтэй зараад байгаа юм тий. Муус юмнууд бензиний үнэ өсгөж явахгүй юм уу сайн болоо. За уучлаа. Болцсон уу яасан? Нэг үү? Болоогүй болоогүй болоогүй. Аа за. 5 секунд за нэ нэ. Энд үг солино. Oh. I like this one. Одоо. Оо. Чи бүр балай ордон машин л гэж. Ямар зөөл хүрвэл байсан сая. За бид оцод байгаа юм. Йоо, FPS юу вэ та? Хөө гिचээ. Баба баба. Богсоо шилдэг юм байна. Хажуугаар сигналдаад жалгараа. Аа, пицта. Гоё шүү. Ус руу унцтаа. Жи жи жи. Аас бол би очиж шаа. Хэдэн 1500 явж байгаа лээ. Орхон. За араас ч очиж шээ. Аас бол очиж шээ. А саяын гон бүксээ алдаас ямар муу хайц авчаа. Йоо, Big Mac чинь ямар галзуу биш унд юм бэ? Секси бастай. Аймар шааж штэ. Бараг нэгт орлоо штэ. Энэ 6-аас гүйц наарж лээ. Аймар бүксээ идэл юм байна. Big Mac араас ч очиж шүү. Аймсаа. Хэн гинөө? Big Mac сэн.